Та хүүхдүүдээ ад жаргалтай иргэн болгож өсгөхийг хүсэж байна уу? Дэлхийн 3 тивээс хүүхэд хүмүүжил. Ээжүүдийн амьдралын хэм маяг. Өөрсдийн сарсан сонирхолтой челленжүүдийн талаар Raising Clover podcast-аараа 7 хоног бүрийн нэм гарагт ярилцах болно. Та бидэнтэй өөрсдийнхөө санал бодлыг YouTube болон Facebook хаягаар мань хуваалцаарай. Мөн челленжүүдийг мань хамтаа хийгээрэй. Манай подкастыг сонсож байгаа танд баярлалаа. За, сонсогчдээ. За, өнөөдөр би сэдвээр нэлээд удаан бодлоо. Ямар сэдвээр ярих вэ гэж. Аул нь хит хитэн сэдвэрнүүд бодож байсан боловч зэрэг үйтэйгээ тааруулаад нэг сэдвийн одоо хүүхд хүмүүжлийн татар нэг сэдв ярих гэж бодлоо. Та нар одоо энэ коронавигийн үед хүүхдүүдээ ер нь яаж цагийг нөхцөөж ийн гэсэн талаар ярив. Яс цагийг өнгөрүүлж ийн гэж үү? Тий, тий, ер нь юу хийж ийн тийм ээ? Аа гэсэн тэр талаар л ярих гэж бодлоо. Тэгээд ер нь хүүхдүүд маань одоо хэдэн жил одоо бараг нэг жил одоо хоёр дахь жилдээ ингээд гэртээ коронавигоос болоод үлдчихлээ шүү дээ тий. Тийм. За яг бацсан ч Монгол дахад болохоор яг хөл хорионд нэлийн хит хит удаан ороод хүүхдүүд л угаасаа хичээл сургалтаа бүр явж чадахгүй болоод тэгээд хөл хорионд орсон. Тэр үед болохоор нэг өвлийн цагч байсан нэг хэлхүү гадаа бас нэг гараад ич чадахгүй тий. Угаасаа хөл хорионд орсон болохоор тэгтээ нэг хаяад байгаа талхинд гараад уул нуул руу яа хайлах уул нуул руу гарчдаг гэсэн юм. Тэгээ хевчлэн болохоор гэртэл байдаг. Тэгээ нөгөө тэлээ хичээлээ үзэн хоёр хөт хоёулаа тэлээ хичээлээ үздэг байсан. Тэгээд тэгээ ер нь хичээлтэй дууралцсаар л байсан юм шиг байна ер нь. Яа тэгэхээр том маань яг нэгдүгээр ангид өнгөж орж исэн. Тэгээд ороод үсгээч бүрэн үзээгүй нэг бараг нэг хэдэн үсэг их шиг талаа дээр явж илээ да. Тэр үед л карантинлсэн юм чинь. Тэгээд өөрөө бидаач явах те өөрөө ингээд захаас өөр сонголтгүй л болж байгаа юм л да. Тэлээ хичээлэр хийдэгэр цааш яаж ихэн тертэн заавчгүй хажууд нь нэг том хүний тусламж шаардлагатай байсан учраас тэр цагаар бол бид хоёр айгүй хурдан ер нь уншаад бичээд сурчихсан. Тэгж өнгөрүүлсэн байна. Тэгээ хичээлээ хийж өнгөрүүлсэн юм байна. Тэгээд нэрийг юу асан байна? Нэг хуваар гаргаад тэгэнгүүтээ жишээл юм бол одоо нэгд өдөр чи өөрөөр нь сонгуулж байгаа хүүхдэрээ яг юу хийх вэ? Ор хураах уу? Аяг угаах уу? Эсвэл бол тоос арчих уу? Гэт одоо нөгөө гэрт хийх хамт хийлцэх тийм ажлуудыг өөрийнх нь хэмжээнд хийж болох ажлуудыг гараж тавьж агаад ингээд 7 өдөрт нь хуваагаад тийм хуваар гаргаад яг тэрийнхээ дагуу явж исэн. Тэгээд тэрэнд нь болохоор яг тийм гэрийн тийм ажил орж байгаа. Энд дээрэс нь хичээл орж байгаа. Хичээлийн ямар хичээлийг хийдэх өдөр хийх үү гэдгийг нь орж байгаа. Тэгэнгүүтээ нөгөө ном унших хуваар нь бас орж байгаа байхгүй. Ном уншлагыг болохоор орой алган хийж исэн. Тэр уншлагын цаг болохоор оройны цаг бол би уншиж өгдөг байсан. Аа за. Өөрөө уншиж юу яасан нь болохоор тэр нь бол нөгөө хичээлийнхаа цагт орчиж байгаа байхгүй. Хичээл хийх хуваартаа оруулаад нэг 10 минут унших ч юм уу эсвэл нэг тийм хуваар гаргаж тэрний дагуу явж исэн байх. Аа тэгээд энэ дэрснээс хойш болохоор энд чинь нэг тийм хүл орой мөрөө гэж байхгүй. Яг эхлээд үл хоринд 12 хоног байсан ч гэсэн тэрнээс 20-оос гарсныхаа дараагаар болохоор одоо хичээлдээ явж байгаа байхгүй юу? Би сургуульд орчихсон энэ ч тэгээд хичээлдээ яваад ирэнгүүт айгүй дэжгүй таалагдаад байгаа өөрт нь. Тэгээл ер нь одоо нэг үл хорой гэхгүй байгаа болохоор тийм юу яахгүй байгаа шүү. Хамаагүй л байгаа шүү. Гарч ороод ихэвчлэн л гадаал тоглон доо. Тэгээд нөгөө оройн уншлагын тэр цагийг болцсон байж яагаад
цэн энэ ч яриад ингээл ингээл самардаас юм уу солигдлаа цаг цаг наад солигдлаа тэгж жаад саяхнаас буцаагаад тэр цагаа юм яаж байгаа хийж байгаа яг унтахаас нэг уншлахын цагаа бүтэнэ чигээл би яг сая урангоог ингээд ярьчих оронд ер нь юу хийдэм бэ гэж бодсон бохгүй юу тэгсэн чи ер нь сүүлийн жил бол юу ч хийгээгүй юм шиг санагдчихээн яг нь ой тойнд ингэж гой дурсагдах юм бол дурсаж одоо үлтгэсэн юм бол байхгүй юу ч байхгүй а үлтсэн юм нь юу байна гэхээр хичээл хийх юм аа тий хичээл энэ хүүхдийнхээ хичээлийг хийлгэх хийхийн тусалж өг тэгээ тэрийг нөгөө багш нь одоо баттгаж одоо явуулдаг байхгүй юу зургийг авахдаа тэрийг бол санджид А яг уу тухайн үедээ тухайн бүрдээ бол янз бүрийн хийлдэ зүгээр одоо хамт тоглох ч юм уу те одоо зүгээр хамгийн наадлын жишээ нь хамт ингээд л одоо гэр бүлэрээ шагаа тоглох ч юм уу ингээд одоо юм хөгжилтөн боловч яг одоо тогтмол ч юм уу тийм ээ тэгж хийдэг юм байхгүй байна өмнө нь болохоор яг уу хоёул одоо том үдэг ингээд хоёулхнаа хоорондоо ярилцаад ингээд тоглож болдог байсан байхгүй юу тэгээ одоо нэг дүүнд байгаа болохоор жишээ нь ингээд том хүүдэйгээ хамт ингээд зураг зурна гэхээ бол нөгөө дүүн заавал ингээд оролцуулаад байдаг байхгүй. Тэгээд ингээд хоёр хүүхдэд оролцуулаад хамт тоглоно гэхээр дүүн уучраа болохгүй. А тэгээд ахт нь болохоор одоо дүүгийнх нь хэмжээ тоглоход бас багтаад байгаа байхгүй юу. Одоо ингээд манайх ингээд шагаа гаргаж ирэл тоглолоо гэхээр ах нь болохоор яг ингээд надтай ингээд өрсөлдөөд яг ингээд тогломоор ороод идэг. Дүүн нь болохоор тэгээд тэнэгээр нөгөө ингээд тараагаал те. Тэнгүүд ах нь уурлаад байгаа байхгүй. Хүн тоглохч яхад ингээд одтой би хожигч яхад цаад уллаа гэд. Тэнгүүд нөгөө дүү нь болохоор юун тэгэж нэ шагаа тоглох учраа мэдхгүй. Тэгээд ер нь бол яг ингээд гэр бүлэрээ хамт бүгдийг нь оролцуулсан юм одоо тоглоом ч юм уу үйл ажиллагаа явуулахад бол хүнд л байгаа. Тэгээд за зураг зурлаа гэд ихтэл ах нь болохоор бас нэг яг ингээд өөр хоороо ингээд зурх гээд байгаа байхгүй. Тэнгүүд нөгөө дүү нь будгийн булааж авна ахыхан барьж байгаа будгийг авна гин зурган дээр нойчээ зурна тэнгүүд ах нь урлаад байгаа хөөхгүй нүрж байгаа гой нүрж байгаа юм чи юм уу болголоо гэдэг юм тийм тэгээ ингээд бүгдийг нь хамруулсан юм өргөн хэмжээний одоо тий хөвчөлтэй юм хийхэд хэцүү тэгээд яг юм тогтсон бас юм бол байхгүй байхгүй байгаа юм байна тий тэгээ яг одоо нөгөө дулаарсан ч юм уу эсвэл намар болохоор гадаа ер нь бол гадаал сайн гаргасан л таа гадаа одоо тоглоод тэгээд нөгөө хүүхд том хүмүүс маань одоо нэлээд томорсон болохоор гадаа гарсан ч гэсэн ер нь л ингээд бие даагаад найзуудтайгаа тоглоно ах нартай тий тоглоно гэдэг болохоос биш ээжтэйгээ тоглоно аав таа тоглоно гэхээ байцсан аа тийм болохоор би бас нэг амар ингээд саад болол нэг тийхгүй одоо бол зарим үед ингээд гадаа гаргаж явах нэлээд урт цагаанд тоглоулдаг тийм болсон байна баг хүүхдтэйг болохоор арай жоох илүү ойр байгаа мэн одоо жишээ нь нөгөө юм хөргөн дүрсийг ингээд нөгөө юу хийдэж штэ тээ тийм юм хийж юм уу ном тийм ном уншиж өгч юм уу тий эсвэл машинаар нь хам тоглох гэдэг арай жоохон тэрэндээ анхаарлаа тулаа том хүмүүс маань угаасаа жоохон ингээд томорцсон болохоор хамт ингээд тоглох уу гэдгийгсэн чисэн гэж бодож ийсэн аа тэг сонирхолгүй юм шиг байсан гэдэг болсон юу надад үгүй тий ээж жоохон гологдоод өгдөг болсон тэгж гинү те. Ер нь бол сонголт хийдэ ээжтэйгээ гоё юм хийж тоглох уу гадаа гарах уу гэвэл гадаа л гарна. Ээжийг бол одоо нөгөө өмнөх шигээ гоё хамтдаа гоё зориг зориад нам уншаад гэх юм багсан. Нам уншсан ч гэсэн өөр анги бие даагад хангалттай уншдаг болсон болохоор заавал миний тусламж явах байцсан. Түүнээс хүүхдүүд ба 6 7-наас гэл бие даагаал өөрсдөрөө ингээд тоглоод явчихдээ юм биш үү те тийм ээ. Тийм ер нь миний лав ажигласнаар 6 наснаас хойш ер нь сургууд тогтсноос хойш манай хүү ер нь их тийм болсон. Одоо ингээд амар бие даасан тий. Тэгээд ингээд намайг одоо хамт инкодикгүй гэх юм бол амар туртаа хүлээж авах юм баг. Өөртөө таалагдвал заа заа гэд таалагдахгүй бол тэгэл. Тийм болсон байна уу? Тий, тэгээд нөгөө хоёр өөр насны хүүхдүүд болохоор заавал хоёулыг нь хамруулаа, ширээн дээр суулгаад ч юм уу тойруулаад тэхэд бол айгүй хүндрэлтэй мөлий. Тийм болохоор томьёогоо болох шаарлагтай үед хамт тоглоод тусламж хэрэгтэй үед нь туслаад тэгээ ганцаараа тоглоод ч юм уу гадаа тоглож явах үед нэг саад болохгүй харин нөгөө баг үүтэйгэн болохоор арай жоохон тулж ажиллаж байгаа юм байна. Уу 8-аас доош насны хүүхэд ганцаараа гарч болох юм лээ. Болохгүй мэлээ. Тавл байх нэгэн хамт байх хэрэгтэй. Тийм байна. Тийм болохоор энэ хоёр
маань арай 8 хүрээг байгаалохоор заавалчгүй бит 2 айл нэгтэй нь гарч байгаа. Аа. Монгол тайхад яадаг байсан бэ? Монголд бол бас гарахгүй штэ. Аа, гарахгүй. Монгол бол тий үнэхээр нөгөө яг зэрэг угасаа хүрхгүй. Аа. Ер нь аюултай санагтаад идэв штэ. Тийм болохоор бас л дандаа авч гард үз хамт. Тэгээ жоохон томрол тэ 1-10 хүрээд ирвэл гайгүй. А хүүхдүүд болохоор бие даа тоглоод идэв. Тэрнээс баг болохоор одоо тэгтээ манай хүүгийн хувьд ч гэсэн ерөнхийдөө нэг тийм юу яахгүй байдаг болсон. Э нэг тийм тэг гэдэг гоо одоо тоглоомын талбай дээр тоглож байгаа ч гэсэн ээжээ гэл ээжийг хайдаг юм уу тийм хамт байж ийг өөрөө бол ерөөсөө тийм сонирхол байхгүй. Ер нь л бол ингээл тийм ингээд хараа хэлдэггүй. Уу хараа хэлдэггүй хин цаашаа ер нь зүгээр ганцаараа би даагаад ингээд байж их сонирхолтой. Аа. Би болохоор жоохон санаа зовоод байдаг. Тэгээд зарим үед бол яг нэг байрныхаа тоглоомын талбай дээр бол бас заримдаа нэг цагмаг бол гарахч тийм үү. Одоо хөл хорионы үед бол хүүхдүүд хамтаа тоглож болох уу тий? Монголд одоо яаж вэ? Болно гэдэг нь болохоор өөрийнхөө одоо байрны ч юм уу тийм үү өөрийнхөө орчинд бол тоглож одоо болох юм тий ойлгоод байгаа тий нэг масктайгаа. Аа за. Аа. Тий тэгээд тэрнээс хоол бол явж өгнө. Гэрийнхөө ойролцоо салхилж болно гэдгсэн болохоор. Гэтэ бас би нэгтэйж өдөр болгон бол гарахгүй байгальтай. Аа. Тэгээ нэг хит хонжоод нэг гаргаад. Тэгээл хит хонжоод нэг гаргаад. Тэгээд бас яг өдөр болгон ингээд амар чөлөөтэй гарахаас жоохноос санаа зовоод. Тийм байгаа. Тэгээд ер нь яг хөл хоринд орсноос биш ер нь яг хийх юм бол үнээр багассан байгаа байхгүй юу? Монголд одоо ингэж яхаар тэр зүмээ бүр яг ингэж хөвөлний хэсэг огт гарахгүй байхад тэнгүүд нөгөө манай хүүхэд сургуульд явж байгаад одоо хичээл карантинлэгдсэн болохоор тэгээ манай хүүхдээ өөрийнх нь онцлог нь нөгөө гадагшаа тийм юм олонтой бууж гинж ингэж шуугч явах тийм төрлийн шуугдаг тийм төрлийн тэнгүүд одоо тотгшоо тийм ганцаараа тоглоод идэх хүүхдүүд бол бас харцсан гоочроолол гэрте байгаад байна шүү дээ тэнгүүд манай том хүүхд амар стрессж байгаа байхгүй юу. Тэгээд ингээд хичээлдээ одоо бол бүр ингээд залхацсан хичээлдээ хийгээ явах юм бэ гэж бүр нэг одоо тэгтээ басараага залхацсан үү тэгтээ басараага бүр маш их залхасан байдалтай. Тэгээд жоохон тийм эрч хүч ч гэсэн жоохон буурдаг гэж магадгүй. Зүгээр одоо ингээд том хүнээр бодход ч гэсэн бид нар ингээд нэг стресст оролтой нэг жоохон сэтгэл санаа тавгүй үед ингээд айгу эрч хүч буураал тэг тийм болдог штэ. Тийм. Ер нь тиймэрхүү хандлага хааж эхлэгдээд байгаа болохоор бас яг гадаа гаргаж тоглохоос өөр арахгүй байхгүй ядаж одоо тандэгтэй найзуудтайгаа тоглоод энийгээд ингэвэл арай хэрч хүч орж магадгүй гэхгүй болохоор ингээл дээл хийх юм нь хичээлээ хийн тэгээл тоглолн тоглохтой ч гэсэн одоо ингээл чөлөөтэй шуугаал божигнаал олонтай ингэ тоглохгүй байгаа шүү дээ. Тэгээ нөгөө өөрийнх нь үеийн биш дүүтэйгээ тоглоно гэж байхгүй болохоор тэгээл харин тийм амар стресс авдаг юм шиг байна. За би болохоор зэрэг ингэж бодсон байхгүй юу? Яагаад энэ талаар ярилцъя гэвэл гэж бодсон бэ гэвэл ер нь Монголд маань ээжүүд одоо ээжүүд ч гэхгүй ер нь эцэг эхчүүд маань коронавигийн үед ер нь яаж хүүхдүүдтэйгээ хамт цагийг нөхцөөж байгаа болоо тийм ээ? Одоо хүүхдүүдээ зүгээр хараа хянадгүй ингээд гаргаад тоглуулчих чинь за за одоо би ажиллах хэмээр ингээд юу ач тийм үү айсвал гэртээ хороод зурагтны өмнө дэлгэцний өмнө тавьчих тийм үү яадаг юм болоо гэж бодсон баггүй юу ерөөхдөө гэтээ хүн болохын гэсэн өөр өөр юм гэсэн юу байгаад байх л да тий арга барьж ил тэгэхэд таарийг сонсохноо бол ерөөхдөө бол хүүхдүүд маань гоцон хичээлдээ хийж л өнгөрүүлд юм байна даа гэж боддог. Энэ үнэн үү те? Гоцон ерөнхийдөө бол одоо хичээл ихтэй байгаасаар зэрэг хичээлээ хийгээл тэгээл өнгөрүүлдэг. Ер нь бол одоо жишээ нь ингээд манай дүү бол одоо дуунд ангид орсон байхгүй юу? За манай хүү бол гайгүй өдөртөө тэлээ хичээл гэдэг нь одоо 30 одоо 20 минутын ч юм уу хичээл байдаг. За тэрийг бол хийгээд нэг 40-с нэг цагийн хугацаа одоо шаарддаг ч юм уу те өөрийнхөө хурднаас шалтгаалаад. За тэгэхээр өдөрт бол нэг цагийг хичээл хийхэд бол одоо бас нэг тийм амар хүнд бол бэрхшээл биш шүү дээ. Тачгүй баг. За тэгтэл манай одоо дүүгийн хувьд одоо дуунд анги гэхэд өгөгдлөөс орой хүртэл бараг хичээл хийдэг.
Оо тийм хүү тийм. Маш их хичээлтэй. Тий, би бүр өмнөөс нь үнэхээр нэрээ залхамаар тийм. Тэгээд өөрт нь баг тоглох зав гарахгүй шүүхүү. Одоо харин багссан байл та. Тэгтээ сая багсгаас өмнө бол амар. Тэгээд яг уу зургатаар гарч байгаа нь болохоор хэдхэн минут боловч тэрийгэ бичиж тэмдэглэж аван тий. Таалгуураа хийн. Дээрээс нь сургуулийнхын багш нар нэмэлт хичээл орно гэдэг ингэр үнэхээр амар эс. Одоо ингээл миний мэддэг ингээд 10 жилийн хүүхдүүдийг сонсоод бол тэгэл баг өглөөнүүд нээснээс ахвалал орон унт хүртэл ерөнхийдөө тийм хичээл хийн. Яагт бол өөр гарч орох тийм боломж бидэрт байхгүй, бүгдийг хаац хүүхдүүдэд хаацсан байгаа болохоор хичээлээ л одоо өдөржингөө нохтой юм шиг байгаа. Гэтэ ер нь анзаарч явах за яг үгүй хичээл хийж байгаа. За зарим нэг нь болохоор нөгөө онлайнаар юм сургалтууд явагддаг. Одоо уран зургийн байдаг ч юм уу тийм ер нь бол тийм хөөрхөн сургалтууд явагдаа тийм юм тамрагдж байгаа хүмүүс бас байгаа. За гарахгүй байгаа үед бол тэгээл ер нь үлдсэн тэгсээгэл зурагт ч юм уу тий. Одоо тийм манад ер нь утас зурагт нэг хэрэгэл айгүй өндөр болсон хүүхэд гэлтгүй ингээл утсаар амир их тоглодог ч юм уу утсаар утс сэргэдэг эсвэл ингээл зурагтны амралтай болж байгаа тохиолдлууд бол бас байгаа. Тэгээ яг эцэг эхчүүд нь өөртөө ямраа шалтгаалаад хүүхдүүдтэйгээ тоглодог ч юм уу ном уншиж өгдөг бол хүмүүс байгаа. Гэтэ ер нь хүссэн хүсээгүй зурагтны хамаарл бол одоо айгүй ихсэж байгаа х гэж би бодож байна. Одоо би ч гэсэн өөрөө ингэж зурагт үзэдгүй л дээ. Би өөрөө ингэж зурагт үзээ зурагт юм суудгүй мөртлөө одоо манай хүүхдүүд өмнө нь бол тэ нэг 30 минут ч юм уу цагаар үздэг гэсэн бол одоо болохоор арай их болчих жоо байхгүй. Цаг мөн цаг 30 минут энэ. Одоо манай том хүүгийн хувьд бол тэ. Тэгэхээр одоо миний би одоо ингэж амар их нөгөө зурагтыг зурагтнаас ингэж амар хамгаалдаг дээ ингэж цагаар үзүүлд ийм байсан хүн одоо ингэж нэг тий цаг заримдаа ингэж манай том бүгд кино үзээ гэх юм бол 2 цаг энэ төр үзүүлж. Тэгэхэд тийм биш одоо хяналтгүй нэг тийж хяндгүй байсан хүмүүс бол одоо яаж байгаа вэ? Бараг бүх өдрөр үзэж байгаа шүү гэж би одоо байгаа байхгүй. Тэгэд үнэхээр яг энэ сэдвтэй холбогдуулахаар Монголд бол үнэнхээр одоо корона уулал хүмүүсийг стайгу хүнд байдлаар болж байгаа. Том хүмүүс бол яг тэ сая цэргийн барьа тэмдэглэлээ, марта тэмдэглэлээ, тэ. Ер нь бол сайхан байгаа шүү дээ. Том хүмүүс бол гараад копи шовд ороод копигоо уучиж гээ. Аа хүүхдүүд болохоор авч гарч болохгүй. Хүүхдүүд болохоор корона төсөн гэд бүгд гэртээ. Тэгээл одоо нөгөө хүүхдүүдэд хамгаалж байгаа л гэж л байгаа юм л да. Тэгээл хамгаалсан нэстэ одоо тэгээл ингэсэн стресс дараасан. Хайлт хүүхдүүдтэй да тэгээд. Тэгээд маш хүнд байгаа. Хайлт хүүхдүүд. Тэгээд би бас анх нөгөө нэг корона гасаад юу локдаун бодоо тий хамаг юм 20 морь нодсон нодсон гэж чинь 3 сарын үед ихэссэн шүү дээ. Тэгэхэд бас энэ тавиар чинь 2-3 7 нэг юу локдаун хийжсэн байхгүй. Тэгэхэд тэгээд бүх юм хаагаал ингээл яж хахад манай нөхөр нилийн сэтгэлээр унаад аста нэр бүх юм хаачлаа тий урд нь амьдны хүрээлэн муцээ гэл ингээс иш тишээ явж болдог байсан болол те тэгээ айсэл өөр хот руу ч гэсэн явж байрдаг байсан болол одоо болохоор зэрэг тийм боломж өртөө байхгүй болсон. Тэгээл хайчих уу гэхээр зэрэг за яг хоо гарч нэг салхинд гарна тэгээл болдог болсон байхгүй. Тэгээд би тэр үедээ болохоор зэрэг юу сүртэйн энэ цагийг өөрөөр өнгөрөөж болно шүү дээ гэж бодож ирсэн байхгүй. Тэгээд яг хоо өнгөрүүлсэн л те тэгээд би яг уу тэр талаараа хуваалцахад бол юу хийсэн бэ гэх юм бол нам уншихын хувьд бол оройны нам уншлаг таарь хийдэг гэж байна шүү дээ тий. Тэрийг бол ер нь бол дадалж зуршил басаагаад орой болохын хийдэг. Тэгээд харин одоо баг хүмүүс гараа төрснөөс хойш яг том хүүтэйгээ яг ингээд төвлөрөөд ингээд том хүүтэй цаг гаргах нь одоо хэцүү болсон шүү дээ тий. Удаа баг хүүгээ унтуулсныхаа дараа харин яг ингээд төвлөрч тий гэр бүлэр гэдэг юм тий аав ээж хүүтэй гурав хамтдаа сууж байгаа ширээний янз бүрийн тоглоом тоглох юм уу тий. Тэгэхгүй бол хоёр зэрэг баг хүү байхаар зэрэг нөгөө нэг юм хүмүүс авч шидэл өмүүлэл тоглосон биш тэгээс хоёрын хооронд болоод өнгөрдөг. Тэгээд яг юу ер нь бол одоо бид гурын чаленж бол бас салхинд гарах тий одоо юу аах одоо жингээ хасыг гэсэн чаленж ихлүүлсэн баа шүү дээ тийм ээ. Тэрнтэй холбоотой бас бид хэд баян одоо гэр бүлээрээ салхинд гардаг тий салхинд гараад аваад цухаалдаг. Тэгэхээр зэрэг манай том хүү бол бас аваа гайгүй бид нартай хамт нийлээд аав ээж хоёртойгоо хамт нийлээд
аваагайгүй 5-6 км болоод аваа явцдаг болоод байгаа байхгүй. Тэгээд гэр бүлэрээ бол салхинд гарахыг бол би ерөнхийдөө бол зөвлөх юм билээ. Монгол талд тэгж боломжтой байгаа юу? Яадаг болоо гэж бодож чинь. Нойтсан цагийн хуваар гарах зөвлөө 6-аас 8-ийн хооронд гарч болно. Өдөр болохоор 4-өөс 6-агийн хооронд гарч болно гэсэн. Цагийн хуваар гарцсан байна. Тэгтээ тэгэл нөгөө орчин нөхцөлийн хувьд хэцүүлдэ. Одоо ингээд гэр бүлэрээ гараад одоо жишээ нь 6 км алхахыг гэхээр одоо хүүхдүүдээ аваад тэрэндээ түрээд ч юм уу ингээд явах тэр газар байхгүй. Аа. За тэрэндээ түрээд явган хүний зам байхгүй тий. Явган хүний зам гэж юм ойлголт байхгүй. Зүгээр л одоо машин замын хажуугаар тий тэгжэл явах боломжтой. Аа. Тэгээ яг нэг юм гой гэр бүлэрээ тий одоо жоохон юм модтай газар ч юм уу ер нь ингээд одоо германд ч гэсэн тийм байх, солонгост ч гэсэн ерөөд ийм там одоо зам талбай юмнууд айгүй ихтэй. Хот дотроо шүү дээ. Тэгэл очоод ингээд хангалттай салхилчих тийм боломжтой газартай бол Монгол одоо ганцхан байдаг. Ойрхон хотод дотроо бол тэр нөгөө нэг одоо нэлээ үндэсний цэцэрлэх төрөлн гэдэг одоо арай том талбайтай. Тэнд бол яг хуу тэрхтэйг явж байна. Тэрнээс биш зүгээр гэрээхээ ойрхон ч юм уу явах тийм зам талбай бол үнд хэрэгцүүлтэй. Тийм зүгээр автобусны хажуудлын замаар ч юм уу эсвэл байрнуудын дундуур ингээд овон товон янз бүрийн замаар тэгж ил явах боломжтой. Аа. Тэгвэл гэртээ за яг гэртээ яг тэгвэл хүүхдүүдтэйгээ хамт янз бүрийн юм хийж бол цагийг өнгөрөөж болно шүү дээ тий. Гэртээ жишээлбэл одоо караоке дуусах юм уу тий хүүхдүүдтэйгээ хамт тэгээл айсуд бүжиглэх юм уу тийм боломж байдаг болгоо. Бага бэлтгэлээ тийм ээ. Асуу гуршууд уурлах юм болов. Өдрийн цагаар бол одоо бас гайгүй нөгөө Монголын хувьд болохоор одоо карантин байгаа болохоор өдрийн цагаар хүмүүс бас ойлгож байгаа бах. Тийм нөгөө хүүхдүүд бүгд 20-нд байгаа болохоор 21 10 10 цагаас хойш бол угаас унтах хэрэгтэй гэд нэгтэй гэж яадаггүй шүү дээ. Одоо жишээ нь манай хүүхдүүд жоохон оройтож унтлаа гэхэд ер нь 10-аас хойш л ингээд өсрэлгүйгээ ч юм уу тийм байхгүй ерхдөө орондоо орол. Бас нөгөө чимээгүй байх чимээ одоо бусдаа саад болохгүй гэсэн тийм үгтэйс эрт оронд нь оруулах тийм юм хийдэг. Тэгээд гэртээ бол яг уу ер нь бол нөгөө одоо жишээ нь манай гэрийнхний говьд бол ингээд аль болох ингээд бөөнөрөө ингээд одоо ямар нэг юм хийх ч юм уу хөвжөлтөй хийж айгу хичээдэг. Гэтэ тэгээд тэр нь одоо ингээд амар цаа хойноо бол ингээд дурсамж олж үлдэх байгаа байхгүй тийм. Өмнө нөгөө нэг бид нар чинь Солонгост амьдардаг байхад бол амралтын өдөр болгоныг бид нэгэд гэр бүлдээ зарцуулдаг. Тэгтээ ингээд гадагшаа гарах ч юм уу, тийш очих тийм хий. За энэ 7 өнөрт ингий гэдэг ч юм ингээд дандаа ингээд айгу хөдөлгөөнтэй амьдэрсэн. Тэгэл тэрнээс ингээд зураг дурсамжууд яриа үлдээл одоо манай хүү мань ярьдаг байхгүй би тэгхи тийш яваа, тийш яваа, ингэсэн тэгсэн гэл. Тэнгүүд одоо гэртэй байгаар бол яг хуу дууж бүжиглэх бол зүгээр ингээд байнга л болж байгаа юм л та. За байн дууж бүжиглэн хамтдаа тасгал хөдөлгөөний ном уншин за дүүн унтцаа хооронд хөөтэйгээ жоох ингээд те нэг юм том болж байгаа болохоор ингээд сэтгэл санаагаа ярилцсан гэдэг юм. За дүүг нь унтуулчаад хамтдаа гэр бүлээрээ кино үзэх. За одоо ингээд тоглоом тоглох гэл иймэрхүүмнүүд бол байгаа л та. Бага. Гэхдээ нөгөө энэ маань зүгээр л өдөр тутамд үргэлжилдэг манад байнга үргэлжилдэг юм болохоор дараа нь та гэр бүлээрээ нэг гой бүжиглсэндэ гэж бол ямар ч юм нөгөө эргээд одоо жилийн харахад тийж дурсагдахгүй байгаа байхгүй юу. Зүгээр тухайн бүрт нь ингээл мөч булганда өнгөрцөн. Тэрнээс ш та гэр бүлээрээ нэг юм амар гой ингээд дуулсан даа гэж бол үлдээгөө. Гэтэл ер нь хүмүүс нөгөө нэг өдөр тутамд байнга гээд болдог болохоор нэг тийж одоо онцгойлон сэтгэл үлдээдгүй байж магадгүй юм шиг байна. Аа. Тэгээд тэрний оронд саяхан карантинаас өмнө манайхан нөгөө ээшгээ тэр Баянзүрх гээд хайрхан дээр гарсан чинь манай хүүхдээ амар их баярлсан манай том хүү. Тэг чи ээжээ Монголч ийм гоё байд юм уу гэд бүр ингэ жил гарны дараа штэ. Тэгэж хэлж байгаа байхгүй. Тэгээ нөгөө тэр өндөрлөлтөөс ингээ юм хараад ингээ салхилаа тийм амар сайхан сэтгэл төрсэн юм шиг. Ада чи тэр нь болоод ингээл амар үлдэхэр болчихсон байхгүй тий. Одоо болоход дахиад ингээл ууланд гарья ууланд гарья. Карантин дуусгаар ууланд гарах гэсэн тийм аа бид аа. Гэртээ хөл хоригдчихж байгаа үед болвол би тэгэд хамтдаа орой болгоно ном уншдаг байсан даа ч юм уу тгийж дурсаж ярьж магадгүй л ах зүгээр яг гоё гоё ингээ хөвгөлтэй дурсамж болвол
биш ч гэсэндэ тэгэж бодож дурсаж магадгүй л ах. Гэртээ ингээ би тэд хамттай байгаал хөгжилтэй бүх юм аа л ингээ хамттай хийдэг байсан да гэд ингээ дурсаж ярьж магадгүй л хаалтаа. Гэхдээ бүр яг тийм амар онцгойлсон дурсамжит дурсамжийг бүтээх тийм боломж бол нэг байх байгаагүй юм шиг санагдчихээн надаа. Тэгээд ихэвчлэн яг нөгөө хүүхдүүд яг энэ цаг хугацаагаар яг та хоёрын төрөн бас ярьсанчлан дэлгэцийн хамааралтай айгүй их хамааралтай болж байгаахаа. Юу н хаа газар. Тэгээ угаасаа л тэгээ нөгөө гарч чадахгүй инээ тэр байгаа юм чинь яг зүвтгий гэж бодох юм бол зурагт л ингээд хань болж байгаа байхгүй нэг юм даа. Тэгээд Монгол байхад болохоор ингээд гүүж мүгэл хүүхдүүд гэртэл байгаа юм чинь гэртээ гүйлдэл хоорондоо хөөцөлдөж энэ төр тоглож мөнгөл нь шүү дээ. Тэнгүүт бас ер нь доод аль жоохон дургуутсах маягтай байдгуйсан. Уурлч манайх руу 2 3 чуудаа орж ирж ирсэн. Тэгээд тэгээд ер нь эхэлж байгаа байхгүй. Эхлээд нь ч яг оо заа гэж ингэж хүлээж авч байгаа. Тэгээд тэгтээ тэр чинь бүр оройн цагаар болоод биш аахгүй. 8 өнгөрсөн ч байсан билүү нэг тийм 9 дараа болоогүй байсан юм аа. Тэгээд заа гэж хүлээж авчаал. Тэгээд дараагийнх нь удаа болохоор дахиад орж ирээл уурлаал амир загинж магнит. Хамгийн гол нь тэр доотлын айл маань бас өөртөө юм залуу хүмүүсээс аахгүй. Тэгсэн мөртлөнгөөс ингээд амир уурлаж орж ирж байгаа нь жоохон утгагүй санагтаад энэ чинь хүл хорцсон байна. Хүүхдүүд гадаа гарч чадахгүй байна. Ингээд нийгэмтэйгээ харилцах боломж бараг л бүр юучгүй болчиход энэ байхгүй болчиход байна. Тийм байхад гэртээ тоглохгүй хүүхдүүд өөр хаан тоглох юм гэж одоо тэгж хэлсэн өдөөс нь. Тэгээ бид нар оройн цагаар болвол угаасаа 9-оос хойш болвол бид нар хүүхдүүдээ гүйлгэхгүй. Тэгээ ингээд аль болох чимээ гаргахгүй зөөлөн ингээд яваад тэг ингээд инхийг бид нар хилдэг. Тэгээд ч ишт унтчдаг унтуулчдаг учраас 9 өнгөрөөгөө л 10 гэж юу нутулчдаг гэсэн юм аа. Тэгээ тийм учраас тэрнээс өмнө олвол бид нар хүүхдүүдээ тэгж хүлээн хорьж чадахгүй гэд тэгж хэлчихсэн юм байна. Тийм юм болж исэн байна. А энд ирэх энэ болохоор нөгөө манай энэ сургуулийн кампус дотор болохоор орой 8 цагаас хойш ер нь тэгж хчимээ мэмээ гаргаж болохгүй хүний амгалан тайван байдал алдагдуулсан гэж үздэг юм билээ. Тэгээд дижээч мас дээрээс нөгөө Монголын хувьд бол эрт харанхуй болдог. Араа тэгэхээр арай эрт унтуулсах юм билээ. Бас л 8 өнгөрөөгөө л унтдаг болчиход байгаа. Тийм бичгийн чимээ мэмээ гаргахгүй. Тийм. Аа тэгэхээр зэрэг нэг бодлын ингээд бодохоор одоо коронавигийн үед болов ердөө бид нэр хүүхдүүдтэйгээ хамт гой дурсамжтай цаг мучиг өнгөрөөж чадаагүй байсан үе байс гэж бодохоор байна тийм ээ. Ер нь бараг тийм баха. Тэгээ нөгөө ийш тийшээ явж газар үзэж ч юм уу эсвэл шин зүйлийг туршиж үзэж хамтдаа тэр зүйлийг хийж ийж хөрхөн яг дурсамж болж дараа нь дурсагдах дурсамж болж үлдэх баг. Тэрнээс ш өдөр алгаа ингээ хийдэг ч юм уу гэртээ ингээ яг хоригдсан үедээ хийж байгаа зүйлс маань яг хуу дурсамж гэхээсээ илүү тэр нь одоо за нэг тэгдэг байсан да гэж бодох ч юм уу. Эсвэл бүр ойр тоонд нь томорсон байна. Тэр нь үлдэхгүй ч яж магадгүй шүү дээ. Аа. Шинэ зүйлийг хийгээгүй учраас. Хийгээгүй учраас яг нэг өдөр алга ингээд давтагдаг юм аа бас хаяа нэг ийм шинэ одоо огт хийж байгаагүй юм аа хэвэл бас жоохон хөөрхөн байж магадгүй. Жишээ нь манайх нөгөө шинэ жилээр гацуура үүртэй ингэж гараараа хийсэн баггүй тухай үед гацуур авахгүйгээр тэгээд тэр болохоор манай хүүд бас амар тийм сонин гоё байсан гэсэн. Ингээд аав хийгээд ээж ингээд аав будаад хийгээд ээж ингээд чимэглээд хүү мань өөрөө ингээд одоо юмд нь туслаад ингэж нэг хийсэн баггүй том хүүгээ мань хувьд штэ. Тэгээд тэр нь гоё байсан. Тэгээд одоо болохоор бид нэг юм хийхэд төлөвлөсөн тэр нь болохоор юм хөргөө юм цаасан юм цаасаар хийд юм билээ тэрийг хийн гэж ингэ тохирцсон. Тэгээд иймэрхүү ч юм уу нөгөө байнгын хийгддэг юмнасаа нэг онцгой нэг одоо бүтээл хийх ч юм уу тийм эсвэл ингээл хувцын нэг юм хувцаа нь одоо жижиг одоо богсгоч ч юм уу ер нь тийм
ганц нэг тийм онцгой цаг гаргаж юм хийвэл тэр нь арай жоохон гайгүй сонирхолтой тий. Өөрийнх нь сонирхолтой юм хийж ивэл арай жоохон дурсамжтай зүгэж магадгүй. Бусдаар бол тэгэл баян өнгөрч байгаа юм тий. Тэгээд баг хүүхдүүд бол угаасаа ингэдэг нөгөө одоохондоо тэгэж амар ингэж дурсамж энэ төр гэж ярихаас илүү зүгээр ингэж хамтдаа цаг өнгөрөөгөө бол тэрэлдээ нүлураал тий. Тэр нь л гоё ах шиг байна. Тэг чи хүүхдүүдийн мань хувьд бол харин сайхан баг шиг байгаа нэ яг ингэж гэр бүлэрээ. Тий гэр бүлэрээ байхад. Гэхдээ баг хүүхдүүдийн мань хувьд бас нэг миний бодож байгаа юм юу гэвэл нэг бас нийгэм хөшиж чадахгүй байгаа болов гэж бас бодоод байгаа. Арай л нөгөө орчин тойронд хэр баргийн оо зочин хүлээж авха болцсон тий хэр ердөө зочин хүлээж авха болцсон эсвэл аяш тишээ явж зочлохоо болцсон гэхэл тэр чинь зэрэг бас айгүй сайн. Тэгээ тайрын хувьд би бодлоо да тайрын хувьд тэгээ хэрэг ингээ корона ингээд үргэлжлээ л энэ гэвэл оо хүүхдүүд маань үнэхээр хэцүү байх нэ тийм ээ. Эний чи одоо нөгөө юу гээд байгаа юм бэ? Бэлгийнэч юу нь бол new normal гээд ашигтэй. Хивийн амьдрал руу хөдөлөө шилжчихгээ яг ингэ шилжиж байгаа штэ. Тэгж яг чи ингээ Монголд сая жоохон ингэ шилжчихсэна буцаад л ингэ хөл хороод эхэлчлээ. Тэгэд яг бол тийм шинэ хивийн амьдрал руугаа шилжих хэрэгтэй байх л та. Хэрвээ одоо ингэ шилжихгүй яг дахиад хөл хороод байх юм бол одоо асуудалтай хүндрэлтэй л болох байх. Монголд бол одоо ингэ дандаа насан туршийн хүмүүс л халдварлаа. Насан туршийн хүмүүс ингээд одоо яг би зүгээр жоохон нөгөө шүүмжлэлтэй харагдаж байгаа юм нь болохоор насан туршийн хүмүүс одоо тэгээ зарим ингээд цугаж божгийн ингэж ягаад одоо халдварт хараад гэх юм уу те. Эсвэл өөрсдийнхөө хувийн сахилг батыг за яг мэдээж тэр чинь амар сахилг баттай байлаа гэд халтхгүй гэсэн юм биш л те. Гэхдээ Монголын хувьд бол яг тийм байгаа байхгүй. Юурээс 10 сараас хойш хичээл ороагүй, сургууль ороагүй хүүхдүүд гэртээ нам хоригдож яхад том хүмүүс нь одоо димитинж байгаа төгсөл одоо байна шүү дээ тий. Ингээл хулгай гараа л хийсдэг ч юм уу тий. Эсвэл олуулаа нийлээд ингээд одоо хөвчлөлтөг ч юм уу. Тиймэрхүү тохиолдолдос үлд корона маань бас яваад байгаа гэж магтгүй гэж бодохоор жоохон юм бүү байгаа байхгүй. Гомдталтай байгаа байхгүй. Хүүхдүүдийнхээ өмнөс. Тэр тийм шүү. 10 сараас хойш тий. Ядаж тэднэр маань 7 өнөختөө нэг удаа ч гэсэн ангийнхантайгаа ч юм уу найзуудтайгаа уулзаа тоглодог ч юм уу ингээд хөвчлөлтөд нэг удаа ингээд нийгмийн ажилтанд оруулмаар байгаа хгүй миний үднэс тэнгүүд үгүй та нар болохгүй өстө хүүхдүүдэд харилж гин гэж гэртэн байлгачаад өөртөө болохоор ингээл оо баяр хөст тэмдэглэл нэтрийг яваад байгаа нь бол миний хувьд хамгийн их бачимдуулж байгаа юм байна. Тэгээд ингээд яг одоо энэ байдлаараа үргэлжлэх юм бол яг зөвхөн хүүхдийн талаас харахад бол үнэхээр одоо асуудалтай. Одоо ингээд баг жил хөрглөө ш дахиад ингээд яг хоригдсон төрөө жил бас баахан хоригдоод энэ жил дахиад ингээд үргэлжлүүлж хоригдоод тэгэхээр хүүхдүүд бол үнэхээр одоо ганцхан сурлаг одоо хичээлийн тал дээр ч биш сэтгэл зүйн хувьд одоо үнэхээр том том одоо асуудал дүүсэх хэрэг болчиход байгаа юм. Тэр маш их стресстэй, бохимдалтай, найз нөхдөдөө уг нь бол яг нөгөө тэгж явах насан шүү дээ, тий? Тий шүү дээ. Яг ингээд ингээд божигнал юм яриа л ингэж явах насантай ингээд гэрте хоригдсон гэхээр нийгмийн хэрэгцээ, нийгмийн байлцаны хэрэгцээ нүртэл ингээд танхад чадахгүй. Тийм байна. Тэгээд одоо хүүхдийн вакцин одоохондоо гараагүй байгаа, яг хэзээ гарах нь мэдэгдэхгүй тодорхойгүй байгаа үед бол бас хүүхдүүдийн вакцин гараагүй болохоор зэрэг бас сургуульд нь явуулах юм уугүй мүү гэдэг нь бас хэцүүлттэй тийм. За одоо хиний урангогийн хэлдгээр тэ new normal одоо энэ байгаа үедээ дасан зохицох хэрэгтэй юм болов уу гэж бодлоо л да тийм. За дасан зохицоод за одоо ингээд бид нэр одоо гадуур гарч чадахгүй бүр урд нь ингээд за ийм юм л юм гой дурсагдж үлддэг байсан та гэсэн тийм юм а хийж чадхаа болцсон үед бол тгүүл гэрээрээ хідүүлээ яаж гой хүүхдүүдтэй дурсамж үлдээх вэ гэдэг ч юм уу тий тэр талаар болов бодож үздэм үү гэж бодсэн. Тэгээд одоо манайхад тэгэхэд бас одоо манай хүмүүс бас одоо ийд шид одоо элбчин болж сурж байгаа аахгүй юу жижиг сажиг юм одоо элбэддэг тийм одоо юу сурч эхэлж байгаа. Тэгээд тэр нь айгүй хөгжилтэй санагдаад одоо тиймэрхүү маягтай одоо шинэ юмыг сурвал бас арай хүүхдүүд маань бас арай сонирхолтой юм уу та гэж бодож байгаа.
одоо жишээлбэл коронагийн үед нэрээ би энийг ингээд сурцсан шүү те ингээд хийдик байсан шүү гэж бодвол бас арай л нэг дурсамжтай одоо дандаа нэг хар бараан зургийн өмнө суусан айсан дэлгэцний өмнө суусан тийм юу биш дурсамжаа биш бас үр дүнтэй өнгөрүүлэл зүгээр юм болов гэж бодож байгаа бодож байна. Тэгээд яг хоо эцэгчүүдтэй бас одоо санаа өгөх санаатай те одоо хүүхдүүдтэйгээ та нар юу гэж болох вэ гэсэн тийм санаа өгье гэж бодлоо та те. За яг хоо караоке хүүхдүүд маань одоо караоке дуусахад одоо YouTube дээр тийм хүүхдийн дууны юмнууд караокенууд байдаг уу те? Байдаг. Ер нь бол хүүхдийн дуунууд бол зөндөө идэв штэ те. Тэгээ тиймэрхүү юмнуудыг бол дааж дуулах юм уу те, бүжиглүүлэх тийм юмнууд байж болох юм. Тэгээд та яа захианы найзтай болох талаар сонсч ирсэн үгүй. Тэгтээ захианы найзтай болох юм байна. А би энд сонсч ирсэн байхгүй нэг охин би захианы найзтай болмоор ингээд төчсөн. Тэгээд ингээд одоо одоо үуч чинь захиа бичгийг бараг болцсон шүү дээ. Тэгээд тэр үуч чинь одоо тийм байдаг байсан болов яадаг гэсэн болоо. Ингээд захиа бичээл ингээд захиа солилцаал яадаг гэсэн. Тиймэрхүү юу яг уу явуулвал зүгээр юм байна да гэж надад бас олж авсан санаанаас бол гой санагдсан. Одоо юм тэгээд яг хүүхдүүдтэйгээ хамт те одоо чи эсвэл яагаад болохгүй гэж хэрвээ англи хэл сурч байгаа бол тэгээд англи хэлээр те бүсд хүүхдтэй хамт бас яагаад захийн нээд болж болохгүй гэж тийм ээ. Тэгээд тэгээд та хоёр те баримлыг өөрөө хийж болдог гэсэн талаар сонсч ирсэн үгүй хүүхдүүд одоо баримлаар хүүхдүүд бас тоглолт нь шүү дээ тий. Тэгээд баримлыг бас ингээ гурлаар ингээ өөрөө хийж байгаа юм би гэж сонсож авсан. Тэгээд нэг гурл ер нь давстаа гурл зураад ахиогоо шиг давстаа гурл зурч хар зэрэг нэг баримл шиг ингээ тоглож болд юм байна гэж олж авсан. Тэгээд цаасан шоу хийсгэ одоо нэстэг цаасан шоунууд дээр штэ тэгээ трийг ингээд үүссэн ингээд хийгээд тэгээд ингэ гой гадаа солилцох та ингээд авч явж нэсэг бүл бол бас гой санаа юм байна гэж бодсон. Ер нь хүүхдүүдтэйгээ бас хамтдаа ингэж хийвэл гой юм байна гэж бодсон. Тэгээд одоо амьдтийн маск ингэж хийдэ штэ одоо ингээд зурчаад ингээд хайчлаад ингээд нүд ам ингээд гаргацдаг. Манай том хүүл одоо цэцэрлэгт байхдаа баян тэгж хийдэг байсан байхгүй юу? Тэгээд одоо сайн нэг найз нэрэд яасан чинь бас тэрийг хийн гэдэг бас тэрийг хийгээд ингээд тоглоход бол бас хөвжилтэй л юм байлээ ерөнхийдөө бол би өөрсдийнхөө дуртай амьдтик зург болох гэж дүүрд орж тоглох тийм болвол за тэгээд өөр чинь тэгэд хүүхдүүд одоо гадуур гарч хэрэг болж байгаа бол хүүхдүүдтэй тий одоо дугуй унахыг зааж өгөх тий яаж ч л дугуй унаад сурчих ч юм уу айсвэл инлайнаар явах ч юм уу тий тиймэрхүү юм ийм ядаж заагаад өгчихгүй өгчих юм бол ядаж яа коронавигийн үед ингэж нэг ингэж сурч исэн юм байна гэж бас бодогдоход тий нэг шинэ юм сураад авах бол бас л арай дурсамжтай штэ гэж бодогдлоо. За тэгээ айсэд бас шатар тоглож сурч болж юм тийм ээ. Тэр манайхан шиг жоохон хөвгттэй хүнгүү болвол яг юу гэх те шатар тоглож би том үтэйгээ шатар тоглоё гэж ингээд суухаар зэрэг манай жоохон ирээд өмүүлээ тэгээд тоглосон юмгүй тэгээд нураад үлччихдэг болохоор зэрэг. За тиймэрхүү санаанууд бол олж авсан тэгээд тэрийг бас таартай хуваалцъя гэж бодоод тэгээ бас бусад сонсогч нартайгаа хуваалцаад тийм ээ ингээд уулснаасаад янз бүрийн хүүхдүүдтэйг хий юмнууд гол санаанууд болоод байт юм байна. Тэгээ тэрийг хийгэрэй гэж. Тэгээд аа тэгээ манайх бас нэг хийж байгаа юм юу вэ гэвэл манай нөхөр том хүүтэйгээ хамт театр хийж байгаа байхгүй юу? Театрын дүр бүтээгээд одоо ингээд манай баг юрдө театрын хүүхдийн театрт очиж үзэж байгаагүй болохоор зэрэг ямар юм гэдгийг мэдэхгүй. Манай томчин бүр багаас нь нэг наснаас нь эхлээд театрын хүүхдийн театр матер авч яваад үзүүлээс сургацсан байсан болохоор зэрэг ерөнхийдөө мэддэг. Тэгээд ингээд театрын дүрээр ингэж юу байгаад ярилцаад гоё одоо үлгэр шиг юм хийгээд тэгээд тэрийг үзүүлээд тэгээд хамгийн гол нь
зорилго нь юу гэвэл багыгаа тий коршокон дээр суулгаж сурах цагтаага. Ана баг коршокон дээр суух айгүй дургу байгаа хгүй. Тэгээд зорилго нь тэрэнд суулгах зорилготой агаар нэг театр хийж бүтээж байгаа. Тиймэрхүү маягтай осол ерөөхдөө атал энэ коронагийн цагийг хамтаа гоё хөгжөлтөө өнгөрөөж болох юм тий болохоор юм байна. Тэгэхгүй болохоор зэрэг одоо хэзээ юу коронад дуусах бол ингэж харсаараа хэвчлээс тээ сүултээ нэрээ сэтгэл санаагаар унах юм бодход юм шиг санагдаад байгаа байхгүй. Тэрний оронд харин одоо яаж энэ хугацаанд одоо хүүхдүүдтэйгээ гоё цагийг өнгөрөөж тий үр бүтээлтэй юм хийх вэ? Эсвэл бас шин янз бүрийн юм сурахад болоод тэгэл бас л дурсамж багтаал гэж бодогдлоос та. За тэгвэл би энэ дээр чинь нэмээд зүгээр нэг ганц нэг санаа хэлвэл жоохон ингээд хүүхдүүд нь жоохон томорхоор нөгөө одоо ээж аавынхаа санаа болгоныг дэмжихээ бас байцдаг юм билэ. Одоо өмнө нь болохоор ингээд манай хүүхд чи яг одоо таны хэлсэн шиг гоё ингээд хоёлаа хамтдаа одоо тэгээ титэм хийдэг ч юм уу ингээ баатрын малгай хийх ингээл маск хийх хэл иймэрхүү юмнуудыг би хийх үгээр оо тгийг л амар дуртай тэгдэг байсан. Тэгэл одоо болохоор ерөөсөө намайг гэхгүй би энийг хийх үгээр наач сонирхолгүй биш байна. Тэргээд одоо өөрийнхөө амар үзэл бодлыг хилдэг болсон. Тэгэхээр одоо яаж байгаа гэхээр би санал болгоно. Аа тэгээд том хүмүүс маань оо гэ дэмжлээ гэх юм бол одоо тэр дэмжигдэх юм бол тэр хийж байгаа байхгүй юу? Тэгээд дэмжигдэхгүй бол тэгэл заримдаа миний нөгөө урам хугарч байгаа юм чинь аа гоё байна. Тэгээд бол хоёул энийг хийх үү? Аа наач дээ гэх юм тий. Ингээл оо том болсон юм чи өөрөө өөргөө аваа явна гэхэл тий. Ингээл аав нь тустаа, ээж нь тустаа уцаа аргалж юм уу? Энд гэхгүйгээр хөл хорын нөхөв дайл болох нөгөө нэг гэр бүлийн юмнууд сайн хийгээд тэгтээ бол хүүхдүүдээ хүчээр толгож болохгүй шүү дээ тий. Тэр жишээ нь том болсон хүүхдүүд чинь айгүй тийм одоо зангийн болоход айгүй хэцүү. Энж болохгүй тэрж болохгүй би ч ингэмээр байна гэл. За тэгээ нэг тоглоом тоглохоор жишээ нь манай хүүг заавал ялах гэж ингэж улаардаг. Одоо нэг шатар тоглох ч юм уу, шагаа тоглох юм бол а дахиад нэг тоглолч, дахиад нэг тоглолч гэл ингэж ч юм уу. Тэгэхээр нөгөө тэрнээс нь залхахгүйгээр бас ингэж гэр бүлийн цаг гаргаад хүүхдүүдийнхээ саналыг асууж аваад бас хамтдаа гоё юм хийгээрэй те. Хамтдаа бол нэг театр хийдэг ч юм уу. Одоо эсвэл өөртөө ингэж цаасаар юм гоё бүтээл хийдэг ч юм уу тийм ээ. Эсвэл гоё зураг зураад тэр зургийг хан дээр наадаг ч юм уу. Тэгээд өөртөөх нь бас бодлыг асууж агаад ер нь тэгээ нөгөө жоохон том болсон юм чи за өөр өөртөө болгоно гэж л хайж болохгүй шүү л гэж би хэлмээр байна. Тэгээд эсвэл бүр зарим үед бол ярилцах цаг гаргаж ягаар. Тэгвэл том хүмүүс нь айгүй юм боддог болчихд юм байж тээ. Аа. Өмнө нь л гайг байдаг гэсэн чи одоо айгүй юм боддог цаанаа ингээд юм тэгээ одоо чиний ээжтэй гомдлооч гэсэн ингээд одоо жоохон бахтай бол би гомдлоо гэл ингээд хөрхэн хилчдэг юм бол одоо бол ингээд чимээг болчиход байгаа байхгүй. Аа. Тэнгүүд ингээд нүдэнд ингээд харагдаад за энэ нэг ингичлээд гэх чингүүд нь одоо дүүг нь унцаа агуурч юм ингээд чи өдрөө яасан ийсэн гэе ярилцаа тий. Эсвэл би ингээд заримдаа уралс ууд бол би өдөр ийм ийм шалтгаанаас ингээд уралсан чи нэг ингичээ бол бас зүгээр байх гэдэг юм уу. Бас иймэрхүү ярилцах цагийг гаргаж агаар тэгээд ингээд дууг болол уралчингууд юунд аварсан гэдэг ч юм уу тийг ингээд хайж бичи хаяарэ коронавиг үеэр бид нар хэцүү байгаа гэхдээ хүүхдүүд бидрээс илүү хэцүү байгаа шүү санаарай л гэж хэлмээр энэ доо ер нь олол би ингэж бодож байна яг түрүү ярьсанчлан хэн хүмүү бид нар том жижиггүй дэлгэцнээс хамааралтай болоод байгаа шүү тий тэгэхээр нөгөө хэрвээ хэрвээ та хүүхдтэй цагийг ингээд хамтдаа өнгөрүүлээ хамтдаа гоё дурсамжийг бүтээе гэж бодож байгаа мөртлөнгөөсөө өөрөө хуцаа бариад өөрөө хуцаа мэдчихсэнээ хүүхдээ битээ чи зурхт үзээ дагаач өөр юм хийгээч гэд дах юм болол нэр чинь хүүхдэд өөр юу хийх ойлгохгүй байгаа учраас одоо танаас шалтгаалсан ямар нэгэн үйл ажиллагаа хамтдаа гэр бүлээрээ хийх зүйлс байхгүй байгаа учраас хүүхд чинь их хөвчлэн хийх юмгүй болсон болохоороо зургтнаас ерөнхийд хамааралтай болж байгаа дэлгэцнээс хамааралтай болж байгаа гэж бодож байгаа юм. Тэгээд тийм учраас өөрсдөө бид нэр утсаа эхлээд хоошин тавиад
Гэтэл энэ жоохон хэцүү байдаг та, хэцүү байдаг. Гэтэл бага багаар эхлэх хэрэгтэй. Жишээлх юм бол нөгөө би бас дээр нэг ярьж исэн да тий. Та хоёр маань санаж байгаа бол 0 орохдоо уцаа авч орохгүй. Аа. Унтах цаг дүрмтэйгээд. Гэх мэтлэн нэг тийм жижиг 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 хүн тийм гэрийн дүрм цохоол айгүй зүгээр санагдаад байгаа хгүй. Тиймэрхүү байж болно. Дээрэс нь за ямар ч байсан нэг тиймэрхүү гэрийн жижиг жижиг дүрм цохоогоод тэгээд хоол идэхтэй ч гэсэн дэ уцаа бүр огт хоолны ширээн дээр байлгаж болохгүй ч гэдэг юм уу тий. Ингээд та нар өөрсдөө бид нар маань томчууд бид нар өөрсдөө үлгэрлэж байж хүүхдүүд маань дэлгэцнээс холтно. Тэрнээс гадна бид нар өөрсдөөсөө гаалах зүйлээ хийж гэр бүлдээ хүүхдүүдтэй бид нар урсамжийг гой бүтээж өгөх хүмүүс нэгцэгчүүд бид нар тийм болохоор уйдж байгаа ойлгож байгаа үл хорионд байгааг ойлгож байгаа. Гэхдээ энэ цаг мөчөө гэр бүлдээ гэр бүлийн хиндэ зориулсан цаг мөч болгож хувиргацгаая хувиргаарай гэж хэлмээр байна. Юурын бүгдээрээ л гэртээ байгаа юм чинь тий харин ч өстой энэ цаг үе мөчийг ашиглаад тий гэртээ сайхан гэр бүлээрээ хамтдаа ямар гоё дурсамжийг өөртөө үлдээхэл одоо үлдээхийг хичээх хэрэгтэй юм байна да тийм ээ. Тий хичээх хэрэгтэй. Тэр нь тэгээд юурын хүүхдүүдээс биш бид нараас шалтгааллах гэж байгаа байхгүй тий. Яг үнэ, яг үнэ, яг үнэ бид нараас шалтгаална. Тэгээд бас анхаагийн хилдгээр одоо хэрэг хүүхд маань тоохгүйсэн ч гэсэн хаяада ингээд санал болгоо тий энийг хий трийг хий гэж бас хаяада нэг санал болгоо гэвэл хүүхд маань бас одоо олон юу та байвал олон сонголттой байвал арай нэг зөвхөн нэг сонголттой тий одоо зургт үзэх юу утас харах гэсэн тийм нэг л сонголттой болвол тэр л сонголттой хийн шүү дээ тийм ээ. Тэрнээс үүсэж одоо өөр сонголтуудыг бас өгвөл бас хүүхдүүдэд маань дэлгэцнээс холбох боломжийг бас олгох хэрэгтэй байхад та. За тэгвэл гурлаа ингээд дуусгах уу тий? Гурлаа энэ подкастаа дуусгаад тэгээд дараагийн подкастаар дахин уулзъя. За баяр та. Баяр та. Баяр та.